хамтлагийн гишүүн лавгаа өгтөө элдв учрыг та хүнд уулзуулахар бэлдэж байна. Ингээд тантай би анхны удаа ярилцлага хийж одоо нэг нэст бүлгийн эсвэл хөрөлсөрс явтал баярлалаа. Өнөөдөр бас хувь тохиолтой өдөр байна л да. Юу гэхээр би одоо сэтгүүлч болсноосоо хойш нийт 168 ч гэдэг үү дээ. Одоо гишүүнтэй ярилцсан байт. Тэнтэр бас дөрвөн гишүүн оخت ярилцааг үйлцсэн байт. Нэг нь та байдаг те. Тийм. Тэгээд бас энэнийхээ тоог үүсэж байгаа ч гэдэг юм уу те. 160 ч гэдэг болж гинөө. Тийм байгаад бас өнөөдөр их баяртай байна. Тэгээд Баянгон нутгийн би өөрөө ч гэсэн Баянгон нутгийн хөөч уран болох сумын те. Тэгээд нутгийнхаа гишүүнтэй ярилцсад бас их таатай байна. За тэгээд ер нь бол улсын хурлын гишүүн үндсэн ажил бол төр ард түмнийхээ одоо нийт иргэд ард түмнийхээ үзэл бодол, сэтгэл санаа, одоо ажил төрлийг л төрийн үйл ажиллагаанд тусах байдаг те. Ажлын хэсэг байгуул улсын хурлын гишүүн болсноос хойш таны зүгээр ажлын тайлангуудыг зарим нь харж байхдаа нэг 10 гаруй хуулийн төслийг санаачилсан. Ер нь гишүүн бол хуулийн төсөл санаачлах байдаг те. Тэгэхээр энэ ажлаас эхлэх үе ер нь хуулийн төсөл санаачлахад ямар шүү байдаг? Нэг ч хуулийн төсөл санаачлах үе гишүүн байна. Тэ 40-50 хуулийн санаачилсан гэсэн бүртөөс ажил болоогүй гишүүн бас олон байдаг. Хууль нь яг одоо төсөл болж орсон юм нэ хэрэгжээгүй, ажил болоогүй, эсвэл амьдрал дээр буухад хэрэг шийдэх хэцүү үнтер гэдэг их зүрх гарах юм шүү дээ. Тийм, тэгэхээр яг л одоо улсын хурлын гишүүний үндсэн үүрэг бол хууль тогтоох дээд байгууллагын одоо гишүүн байж, за хууль санаачлах, батлуулах, за хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих юм л гол үүргийг гүйцэтгэж байгаа. Тэгэхээр хууль нь одоо яаж бий болох вэ гэхэлээр одоо яг нийгмийн эцэгэд улс орны нийгмийн эцэгт болгож байгаа асуудлууд ард түмний амьдралд тулгунж байгаа ялангуяа одоо нийгмийн халамжийн бодлогоч байдаг юм уу энэ асуудлуудтай холбоотой л одоо хөрсөн дээрөө буух яг харахгүй тулгунцсан асуудлуудыг шийдэх ийм л хуулийг л одоо санаачлах нь гишүүдийн үүрэг. Зүгээр сүүлийн үед зүгээр гишүүн болсноос хойш хараад байхад бол төрөүний таны хэлдгээр хөрсөн дээрөө буухгүй батлагдаад ингээ орхичихсон хуулиа баталчдаг засгийн газар нь хууль гарсны дараа журам боловсруулаа. Тэр журмынхаа дагуу одоо тухайн хуулийг хэрэгжүүлэх байдал журам нь одоо батлагдлаагүй. Тэгэл одоо 4 жил, 8 жил хав дарагдчихсан хүртэл хуулиуд байдаг л та. Тэгэхээр хуулийг бол яг нэг тоонд нь бол юу ч болохгүй. Яг энэ л одоо хуулийн төслийг бол бас нэг тийм хөрсөн дээрөө буусан урт настай ийм л одоо хууль амьдралд хэрэгжүүлж хууль байх хэрэгтэй юм байна. Тийм учраас би бол энэ бол тоо хөцөлддөггүй. Яа харахгүй одоо тулгумцаа асуудлуудыг шийдхийн тулд бусад гишүүдтэйгээ хамтраад за өөрөө санаачлаад тийм таны хэлдгээр 11-12 хуулийн төслийг бол өргөн барьж батлуулсан. Хэрэгжилтэн дээр нь тодорхой хэмжээний санаа тавиал одоо салбарынхаа яамыг шахах байдалтай. Жишээлбэл хөдөө аж ахуйн салбарын яам дээр бол нэлээд ачаалл өөрүүлэх маягтай хуулийн төсөл хуулийн хэрэгжилтийг болж байна. Гүйцэтгэлийн ямар нэгдэг байдлаар шахаж чадвал ингээд явж байгаа л да. Таны батлуулсан хууль дотроос төсөлтүүлчдийн дунд бас ярьдیں۔ Бид нар та бол орон нутгаас сонгогдсон гишүүн. За хөдөөний гишүүн шулуулж тээ. Хөдөөний гишүүн хөдөөнийхөө тухайл юм их хэвээр. Ер нь бол за хамгийн айтайхан болсон өчтөр өрөөч гэсэн бид нар сэтгүүлч сууж байгаа ярьсан бол нөгөө малчит одоо нийгмийн даатгал хуурын хөдөлмөрлөлтийн нөхөн тэтгэмжийг авахулсан тэр тухайн хуулийг боловсруулж санаачилж боловсруулж оруулж гаргасан гэдэг чинь бол одоо малчтын хувьд бол их одоо үнэхээр өстө сэтгэлийн асуудал болсон байх тийм. Ер нь бол хуучин бол малчин чинь зарим малчин чинь нийгмийн даатгал авдгаач мэддэггүй тийм. За нийгмийн даатгал төлөөгүй энэ төр байсан бол тэр тэтгэмж авдгаач мэддэггүй нийгмийн даатгал төлөөгүй байсан бол тэр олдохгүй юм байна гэдэг ойлголцтой. А тэр тусмаа дээрээс нэмээд энэ нөхөн төлөвлөлт тухай хуулийн төсөл гэдэг бол тэр нийгмийн даатгал нөхөн төлбөр болох энэ гэдэг чинь бол бүр мундаг юм болсон гэж. Одоо бол энэ тал дээр бол одоо хүн мал хоёртой хаан багны барьцанд байсан гэдэг үеэс одоо ядаж даатгал байсан ч нөхөн төлбөрөөр болгочтой болсон гэдэг бол их сайхан мэдээс юм шиг. Тийм. Хөдөөнөөс бол бас одоо нэлээд олон гишүүд сонгогдсон. Тэр тусмаа шинээр сонгогдсон гишүүд бол нэлээд орж ирсэн шүү дээ. Тэгээд хэрэвсэн хөдөөгийн амьдрал дээр бид нар одоо энэ асуудлуудын бас нэг дорвитойхон шийдэл гаргахгүй бол одоо хөдөөг бол одоо бас одоо өөрөөр хардаг хүмүүс байна. Цэйл бол одоо хөдөөнийх ингээд одоо татвар төлдөггүй даварчсан дандаа одоо нийгмийн халамж болгоныг хүртчихээдэг. Тэгэл одоо төр засгаас байнгл одоо янз янзын байдлаар дарамтнд орулж янз янзын зүйл гойдог хүсдэг гэж ярьдаг юм л да. Гэхдээ энийг бол би үнэхээр одоо эвдэрч чаддаггүй санаа нээлдэг.
яг энэ Монголын хөтэй аж ахуй, Монголын одоо энэ натурал хөтэй аж ахуй алчид мал ахуй бол тэг газар тариал нэмэгдэн. Ерөөсөө Монгол орны төлөөж байгаа л үндсэн эдийн засгийн одоо салбар шүү дээ. Тэг цаашдаа ч гэсэн ерөөсөө энэ Монголын энэ уламжлалт мал аж ахуй гэдэг юм бол Монголыг одоо нэг дэлхийд одоо даярч байгаа дэлхийд ондоошлтойгоор Монголыг одоо үеийн үед тэжээж ирсэн цаашдаа тэжих юм салбар юм байна. Нөхөн төлөвлөгддөг, нөхөн үржигдэг одоо энэ таван хөшөө мал юм боё ингэж. Тэгэхээр энэ дээр бол ерөөсөө бид нар төрөсхийн бодлогыг бол айшгүй чиглүүлэх хэрэгтэй юм байна. Хөдөөнийх гээд тэгэ жалах дувны хорон дуутаад ингээд одоо асуудал тантаад чи ерөөсөө болохгүй. Хөдөөгийн одоо малчны хөтөлбөрийг бол тааж мэдэх байх. А би ч одоо яг малчин байж үзээгүй ч гэсэн одоо малчин аав ээж дээр ахагч нар өвөө минь дээр очиж одоо малын захыг бол мэддэг болсон. Үнэхээр цаг наргүй хөдөлмөр байдаг шүү дээ. Тэгээ ийм улсууд яг үлэр насны хайцт тэтгэр авч чаддаггүй. Хэдэн малтайгаа тэгэл дуустдаг. А нийгмийн халамж бас л одоо тэг хүн харагдлыг хэм аваад байгаа юм шиг боловч бас л одоо энэ тэтгэл тогтоох асуудал насныхын асуудлыг тогтоож хөлжилчихгүй бол бас болохгүй асуудал. Төрийнх насыг бол яг эмэгтэй 50 эрэгтэй 55 гэдэгээр хөлжилдөг ч гэсэн. А тэтгэлс гаргана гэхлээр яг үлэр нийгмийн даатгалын шинтглээ төлсөн байдал нь байхгүй. Нөгөө малчин гэдэг чинь яг үлэр нөгөө одоо банкын одоо нөгөө нийгмийн даатгалын шинтглээ төлдөггүй болохоор банк нэг өгтмөс цалин авдаггүй болохоор тэр нь төлөгддөггүй. Тэрнээсээ болоод яг хөвлөр үед хэтвэрт болох асуудал нь гацчдаг. Тэг учраас яг хөвлөрийн дэтгүрийн нэрсөн зөвхөн балчаад биш, хуварын хөдөлмөрлөгчд мөн ялгаа байхгүй. Ярээд оноос хойш одоо ганцгийн амар хэлсэн тогтвол байна тийм ээ. Тэгэл одоо хувийн бизнес эрхлэх хөрх юм нэг компани байгуулаад нөгөө төгн бүтэлтэй бүтэлгүй болоод давхарсан нөхдүүд нөгөө ажилласан жил хугацаанд завсарчдаг. Энэ нөхдүүд дэтгүрт гарахлаар бүх асуудал үүсдэг. Ягаад гэвэл ажилласан жил тасарсан байдаг. Тэтгэр тогтоолно гэхдээ тэтгэр тогтоох боломж хангадаг. Болцлоо хангадаггүй юм байдалтай байсан. Тийм учраас яг энэ хуулийг баталж хэрэгжүүлсэн. За одоогийн байдлаар бол малчтаас бол нийтдээ нэг 8,080 малчин болол одоо тэтгэрээ тогтоолгоч юм байна. Шинээр тогтоолгосон. Шинээр тогтоолгосон. Одоо энэ хуулийн хэрэгжүүлсэн. Хуучин бол би нэг улсад ажил хийгээгүй. Улсад ажил хийгээгүй юм шин тэтгэр олдохгүй яугасаа гэж боддог юм бол. Одоо бол тогтоол байлцсан. 8,020 малчин. Шинээр 80 байна тийм 80 тийм. Тэгээ 11 тэрүүн төрийн тэтгэрийн. Тий одоо ер нь тэтгэр шүү дээ. Ноо гэж байгаа тэтгэрийн сангийн хэмжээ нь тийм л болж байгаа. Тэгэхээр энэ ч ус мундаг мундаг юм л та. Ер нь зөөр одоо бид нар чинь Улаанбаатарыг бид чинь авж идэхэл мэдэх юм гээл би бас малчтыг хаяа хэлждэг өгөхгүй. Одоо юу гэдэг хөдөөнөөс хот руу нэг хүн өвдөж зовлаа гэдэг нэг малч ямар ганц хонь хандулж ийсэн би шид тэргээд хэлээл. Заримдаа хаддуулт. Тэгээ яг хөө сүүлийн 3 жил бас энэ Монгол улсын хэмжээгээр орон нутгаар аялж тэ. Тэгээд энэ улс орноо тойрч явахдаа ерний малчин хүний ахуй амьдрал зулан зүтгүүр гэдэг юм дэж ялчвал цугл харж явлаа л да. Өглөө 4 цагт үүргээ гэрхтээ сэрдэг орой 12 цаг сүүгээ самраал унтдаг тэ. Энэ нэг хоногийн 4 5 цаг унтаал энэ зүтгэж байгаа хүмүүсийн үр шимээр бид нар Улаанбаатар лангуун дээрс тархам ах иддэг гэл ингээл их олон юм ойлгож явсан. За энэ дээрээс гадна зүгээр энэ малчид тэтгэлтэн ч авдгаасаа гадна дээрээс нэмэд энэ малын үр шимийг нэмэгдүүлэх за сүүлийн үед энэ шүлхий хүчин их гардаг боллоо тий. Бас л би сэтгүүлч өнөө сурвалж билдэж исэн шүлхийг санаатагаар тарааж ийн вакцины шахахын тулд санаатагаар тарааж ийн энэ малын одоо эмбио бэлтгэлүүдийг хурамчаар хийж ийн хортоогоор нөлөөж ийн гэл энэ тухай бас та хуулийн төсөл бас хийгээд явж байна. Тий яг хуу одоо чинь хөдөө аж ахуйн салбарт яг толгон дадсан асуудал бол малын эрүүл мэндийн асуудал байсан. Мэдээж одоо малчдын эрүүл мэндийн асуудал гэдэг асуудал номер 1. Дараа нь яг хуулиар малын эрүүл мэнд. Малынхаа эрүүл мэндээр дамжиж явах хөлтөр хүмүүсийн эрүүл мэндийн асуудал бас эргэж байгаа. Тэг л үгүй яг. Малын гаралтай төвхөд одоо мах махан бүтээгдэхүүн цагаат сүүсүүн бүтээгдэхүүнээ хэрэглэнэ. Тэгээ энэ үл яхах хэрэг толгомцоо асуудал байсан. А тэгээ яг хөглэр эн чинь бас нэг 90 оноос хойш энэ малыг бас малчт нөгөөд нэгдл нийгмээ тараацсан шүү дээ. Түүнээс хойш энэ малын эрүүл мэндээр анхаардаг асуудал ер нь орхих тал та. Гэхдээ яг хөө зүгээр өнгөрсөн он жилүүдэд төр засаг тухай тухайн үедээ бол бас анхаарч байсан асуудал л да. Гэхдээ одоо бас явсараагаад нэлээ уужиг болчихсон зайлшгүй шийдэх хэрэгтэй толгомцоо асуудал байсан. Тийм учраас малын эрүүл мэндийн тухай хууль гэж нэг том хуулийн төслийг баталсан. За энэ яг хөөхлөөр зүгээр энгийн ойлгомжтой хэлхийн тулд хуучин Монгол улсад нөгөө социализм үед байсан мал эмнэлгийн тогтолцоог шинээр бий болгосон л асуудал юм байгаа. Тэгээ одоо бид нар ингээд хуучнаа бодохлоор ингээд ер нь бид нар ч бас нэг өнгөрсөн түүхээсээ сургамж авдаг
байх ёстой юм байгаа. Тэгээд хуучнаа ингээд бодоход гаргаад ирэхээр ерөөсөө яг тэр социализм үед мал ажиллагаа хөгжүүлэх бодлого, улс орны хөгжлийн одоо үндсэн концепцийг тодорхойлжсэн энэ бодлого чи яг хэвээр социализм үед бүр одоо шинжлэх ухаанаар батлагдаад нотлогдчихсон. Монгол улсын хөгжлийн загварлал бол хөдөө аж ахуй аж үйлдвэрийн орн байна. Монгол орн. Улуурхай биш. Хүнд үйлдвэрийн биш. Хөдөө аж ахуй аж үйлдвэрийн орн. За яг аж үйлдвэртэй хүнд өнгөнд ороод явах хаал та. Тэр ерөөсөө хөдөө аж ахуй дээрээ суурилсан эдийн засаг байх ёстой байна л гэж том ялчихсан. А тэр үед яг хэвээр энэ мал эмнэлгийн тогтцоо гэдэг нэг яг бий болоход одоо бид нар чинь хорчоолын тухай хуульгээл эргэл нэгдл нийгмийн санагцаад байгаа үз. Тэр үед бас л одоо яг Монголын хөрсөн дээр буусан нэгдлийн тогтолцоог бий болгочихсон. Энэ бол яг хэвээр одооны хэллэгээр бол хоршооны тогтолцоог жинхэнэ сонгогдуулт харан бий болгочихсон байсан ийм зүйл. Энийгээ дараачихсан. А тэгээ яг хэвээр нөгөө малын эрүүл мэнд гэдэг асуудал дээр анхаарах байцсан. А мал эмнэлгүүдэд дандаа ховын сектор шилжүүлчихсэн. Ховын мал эмнэлэг нь яг хэвээр нөгөө вакцина одоо урамчч урамт бүрдүүлдэг хэрэгэлдэг хэрэгэлдэг үж алганд болчдаг энэ төрлийн асуудлууд үүсэл тэр чинь бүр ингээ ужигэр саргаад одоо энэ асуудал болчихсон юм л та. Тийм учраас энэ хуулийг санаачилсан. Тэгээд хууль маань үндсэндээ хэрэгжээд 2 жил болж байна. Аа хэрэгжилт их үр дүндтэй байгаа. За мал эмнэлгийн тогтолцоог одоо нэгдсэн удирдлагатай босоо тогтолцоог бол улсын хэмжээнд хийж өгсөн. Аймагт мал эмнэлгийн газартай боллоо. Сумдууд мал эмнэлгийн албатай боллоо. А тэгээ яг хөөхлөр ерөөсөн нэг удирдлагатай. А тэгэхгүй л бол одоо нэг экспортод мал маха гаргана гэдэг халдвар төвчөнтэй. Дээрс тарагу малын гинэ технологийн тухай хуулийн төсөв санаачилсан үстэй. Тийм. Тэр нь яг үнэн дараа нь ороод ирэх юм байна. Тэгэд энэ яг хөөхлөр үндсэнд тогтолцоо бол зөв болсон, хууль бол зөв болоо, хэрэгжилтэн амжилттай хэрэгжээ хийцэн. Сүүлийн 2-3 жилийн хугацаанд үндсэндээ нөгөө нэг айхтар өвчнүүд бол дултай байжлаа шүү дээ. Тэгээ сая харангад нэг хэлтэ уулдаа тэрэнч бас одоо батлагдаагүй байна л да. Тэгэд ингээд ирэхлээр бол ингээд мал хэрэгжээд ирэхлээрээ мал маань одоо ингээд одоо бас ашиг шимээ өгөөд эхэлнэ. Үрдээ адил. За гинэ технологи гэдэг нь яг хөглөр ерөнхийдөө үйлдвэр хугацаагийн сайжруулыг нэг малаас авдаг ашиг шимийн дэвшлүүлэг гэдэг. Цаа үйлдвэрийн одоо хуц хохон тийм ээ. Бух азрах гэдэг асуудлыг л одоо ингээд ер нь бол малыг одоо гэнийх нь хувьд цаа үйлдвэрийн болооч нэг малаас авах ашиг шимийг л нэмэгдүүлэх гэсэн ийм бодлогын ураг батлагдсан хууль юм байна. За зөвхөн ер нь ингээд яг энэ асуудлуудыг яриад ирэхлээр Монгол улс ер нь яаж өгчих хэвчтэй юм бэ? Тэр тусмаа хөдөө аж ахуйн салбар яаж өгчих хэвчтэй юм бэ гэхээр уламжлалт мал аж ахуй буюу бэлчээрийн мал аж ахуй заавал байна. Улаанбаатар болон төв суурин газруудыг бараадсан энэ одоо том хот суурин газруудын хүн амын хүнсний хэрэгцээг хангахын тулд дэлхийн нийтийн зөвшөөрөл хаад эрчимдсэн мал аж ахуй гэдэг нь бодлоор орох ёстой болчих. Тэгэхээр энэ хоёр хосолж өгч байна. Бэлчээрийн мал аж ахуй нэгдэг нь Монголыг монголоор нь авч үлдэх. Монголыг газар нутгатай байна. Үндэснийг тэрчээр нь авч үлдэх. Үндсийн одоо бас нэг үндэс нь бол яхахгүй мал энэ уламжлалт бэлчээрийн мал аж ахуй. Энд бол одоо 100% ихтэй байгаа. Цаашдаа ч хөгжлийн бодлого бол ингэж явахаас өөр аргагүй байна гэж ойлгосон. А суурин газараа бараадсан эрчимдсэн мал аж ахуй бол яг суурин газрын хадгалаад өөрөөр хэлбэл засгийн газраас 2 жилийн өмнө тариалангийн бүс нутгийг тогтоогоо өгчөн шүү дээ. А тэгээд тариалангийн бүс нутгаа бараадуулаад тэндээс гарч байгаа одоо малын тийчлийг ашиглаад эрчимдсэн мал аж ахуйг тэр бүс нутагт тариалангийн бүс нутгийг дагуулад төв суурин газруудаа бараадуулаад нөгөө одоо айхтар өндөр ашиг шимтэй мал махыг асуус хүм бүтээгдэхүүн гаргадаг одоо үйлдвэр хугацааг хөгжүүлээд ингээд одоо эрчимдсэн мал аж ахуй хөгжүүлээд энэ хоёр гэж хосолж байгаа хэрэг. Хэтэрхий өрөөсгөлөр бүх одоо мал аж ахуйн салбараа бүгдийг эрчимжүүлээд тэгээ бүгдийг одоо эрчимжүүлч нэ одоо ингээд бүгдийг одоо фермерээ аж ахуй болгоно гэх юм болохгүй. А тийм учраас энэ хоёр бол зэрэгчэж явах хэрэг. А тэгээд Монгол мал бол Монгол малаар одоо яг л одоо одуршиж ирснээр л байх нь бол их зохистой юм байна л гэж одоо энэ дүгнэлтэнд орж байгаа юм. За дараа дээрс нь энэ үндэсний үйлдвэрлэгч туу юу? Дараагийн асуудал сүүлийн үед бас хонгор нутгийн брэнд гэж их гарч ирлээ тий. Баян хонгор нутгийнхан бас өөрийн гэсэн нутгийнхаа брэндийг гаргаж зах зээл рүү оруулж хэж байна. Шахаж хэж байна. Дор дорноо бас логнал нэг юм хийгээл үзэж байна. Ер нь одоо энэ үйлдвэрлэгчтэй дэмжих, аж үйлдвэрлэгчтэй дэмжих. Тэгээд энэ гар одоо үйлдвэрлүүдэд дэмжих талаар та бас ямар сайн ажил хийсэн байна. Тийм тэгэхээр төрөн би нэг нэгдлэгэд нэг тогтолцоог ярьчлаа шүү дээ. Одоо бол яг хөө бид нар зүгээр хоршооны тухай хуулийн төслийг санаачлаа явж байгаа юм. Тэр нь яг хөө тэгэхээр ер нь зүгээр яг одоо хуучны нэгдлийг одоо шууд голдуулчихгүй маяг хэд ер нь одоо хөдөлмөрөөр хорших энэ тал руугаа л одоо явахаас өөр аргагүй бас нэг ийм нөхцөл байдал бий болчихж байгаа юм. Хөтэй аж ахуйн салбар ялангуяа. Одоо нэг хүмүүсийн хэлдгэр жалгын нэг байгаад эсвэл одоо юу гэдэг уул уулын яамд
нэг нэг айл нэг хэсэг бүлтээр ингээд амьдраад байхд бол хүндрэлтэй байна. Ягаад гэвэл нөгөө зах зээл дээр бүтээгдэхүүнээ нийлүүлэхэд цаагуул ингэж хөтлөөр оршихоос өөр болчихж байгаа. Тэгэхээр энэ асуудал бол яг хөөр оршооны хөлгөө бид нар санаачилчихсан. Сая одоо энэ бодлоор энэ чуулганаар бол баталж амжсангүй. Тэр энэ чуулган чинь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой асуудлаар нэлээд болон хуулийн төслүүд хойш тавигдчихлаа шүү дээ. Өргөн барьцсан хуулийн төслүүд. Тэгээ дараа дараагийн парламентаар бол энийг хэлцээ баталгаа явуулах нь зүг байга. Тийм болохоор одоо ингээд манайхан яриад байгаа юм. Малын одоо гаралтай түүхийд үнгүүдэд ийн гэдэг. А нөгөө талдаа түрүүний таны хэлдгээр брэнд бүтээгдэхүүнүүд бий болоод бас ингээ хөгжөөд юм тийм ээ. Тэгэхээр яхалаараа малын гаралтай энэ одоо арьс шир ялангуяа одоо чи хоньны нөхөн дээр их жишээ автгалт хоньны нөхөж өрсөн үнгүүдчихсэн шүү дээ. Бас л ялгандаа байж хайчдаг болчихсон. Яг нэг хэсэг бас нэг 2000-3000 гал үнэн ново усч ирж яснаа тэгэл эргэл одоо бас буухш ачтай. Гэтэл яг үлэр ерөөсөө л нөгөө хөдөлбөрөөр хоршидгүйгээс а тэгээд ерөөсөн бас хүмүүс хитргий цаман байгаад байгаа байхгүй. Хизээл хуучин монголчууд байрс тхинийл судалчдад олцсон олон дээ. Ийм үйлдвэр одоо зовоод гэж байхгүй багт чинь одоо дээр үйсэн хоньныхаа нөхөгийг хайдаг тийм монгол малчин бол байгаагүй юм шүү дээ. А гэтэл одоо яг үлэр ингээл ялгандаа явж хайч чад үнгүүтчлээ хайчлаа гэдээ ингээ яваад байдаг. Хуучин бол яг хэвээр тэгэл чим гэр ахгүй өөрсдөө одоо гар аргаараа сайхан одоо тэгээд үйлчлэг байсан. Тэгээ энэ асуудал дээр бас нэг жоохон тэр асуудал нь жоохон холдоод ирэхлээр нэг юм асуудал үүсээд байгаа. Тэгэхээр миний хувьд бодсон юм юу гэхээр ямар ч байсан яг хаа улсын хэмжээнд бол тодорхой хэмжээний бодлогууд бол явагдаж байгаа. Бүсчлээд яг хөөхлээр энэ үйлдвэрүүдээ одоо хуучин энэ үйлдвэр кабинет гэж байсан. Энд чинь бодвол одоо жинхэнэ сонгодог утгаараа яг нөгөө нэг шинжлэх ухаанчаар нөгөө ширний үйлдвэр гэж болно. Ботлын үйлдвэр нэг хин үйлдвэр нэг шивредийн үйлдвэр гээд одоо тэгэл арь ширний үйлдвэр сахуу идэлийн үйлдвэр утлын үйлдвэр гээд энэ хичнээн сахуу үйлдвэрүүд байлаа шүү дээ. Бүгд байхгүй болчихсон. А тэгээд эргээд нөгөөтгчээ сэргээх бодлогыг бол одоо бас хийж эхэлж байна л та. Одоо шинэ дарханд нэг зохицуулалтын асуудал яригдж байна. Эмэлтийг төшөглөөд нэг зохицуулалтын асуудал яригдж байна. Гэх мэтэр. А гэтэл яг зүгээр эхний одоогийн үедээ яг хөөхлөр ерэн зүгээр заавал ингээд нэг хүнийгэр харж яхаар гээд сум суман дээр би яг хөөхлөр нэг тийм арьс шир болсруулдаг нэг жижиг үйлдвэр том шиг үйлдвэр чи. Тэгээд тэр яг хөөхлөр зарим суман дээр нөгөө хариуцж байгаа хүнээсээ болж байна. Зарим суман дээр нь үнэхээр одоо гайхалт. Шил одоо гэдэг одоо юу гэдэг юм үнгүүтчихэд шүү дээ үнгүү болчиход шүү дээ 11-ийг одоо боловсруулла дээл хийлээ 500 мянга төгрөг тийм ерөөсөө 11-ийг шүү дээ 500 мянга төгрөг дээл хийхэд бол яг үлээр илтлээ өнгө татлаа төвчлбийн хадлаг үүсээ тэгэл яг үлээр 500 мянга төгрөгөөр тэгээ одоо жишээ нь манай баяа хоол сумд бол одоо өнгөрсөн 2 жилийн хугацаанд боловсруулсан нэхий нэхийгээр хийсэн одоо бүх одоо тэр ажлын хувц дээл монгол дээл одоо тэгэл бүхэл зүйлүүд бүгд зарагдаад дууссан. Сая би одоо бас төргөөр яваад ирэхэд очиход бүгдийг дуусчихсан гэж сууж байгаа. А тэгээд эднийх бол яг хөвгөлөр одоо бүр урам орчихсон. А үлдвэрийнх нь байр усны жоохон тааруухан байсан. Одоо бүр нэгдсэн халаалттай өөр байр руу шилжиж орж байна. Хажууд нь яг хөвгөлөр ингээд ойдлын үлдвэр байгуулалт эхэлж байгаа байхгүй. А ингээд яг хөвгөлөр сумынхныг би гуугаад байгаа юм. Гэхдээ та нартай жалгар руу битээ явж хаяла та. Зөвхөр одоо мотоцикл дээр ганцгалчих л та тийм нэг тэр болоод байх юм байна. Тэгээд нэг сумын төв дээр ирэнгүүт аливаа хинэ энийг аваад нэг юм болгоод аваарач гэдэг юм уу те. Эсвэл ахтаа илтээд өгчөөрэ. Ах нэг хэдэн төгрөг өгчнөө. Ахт нь бас хэрэг байгаа юм гээд. Эсвэл нэмээд нэг хэдэн ихийг илтээд өгчөөрэ. Ах нь бас нэг дээл ихсэж гэдэг юм уу. Тэгэл одоо тэг чим шок хийж ийн. Хийхгүй юм байхгүй. Ингээл одоо уг нь өөрсдөө ингэж явах санаачлалаа ингэ явмаар байна. Тэг би одоо тэр юун дээрс утгаснаас нэг мал хуу ирэхээр нэг гурван үхрийн шир арьс илтдэг газарлуу 50,000 төгрөгөөр илтүүлэхээр. Тэгээс мундаг том шир ирсэндээ одоо та бүхэнээ сууж байгаа шиг том үхрийн арьс ч бас мундаг том юм дивэж тийм шар уу. Тэгээд тэрнийх юг одоо гэрте томроныхоо гол дивсцэн байгаа тийм ямар шивснээс ачин байх өглөө бууж тэр өссөн дээр хөл нүцгэн гişний гэж юм болол тэр янз бүр гоё мэдрэмж тийм энэ наа чи бол их сайхан ажил болсон байна тэр сум та энэ хичнээн сумд энэ арьс үлд манай 9 дэх цагт 6 сумтай 6 сумдаа зургуулданд нэг нэг өгчихсэн баг. Тэгээ одоо яг хөөхлөр нэг одоо эн чин нэг үндэсний үйлдвэрлэлд юм бинэ гэдэг шиг арьс ширний эрдэм шинжилгээ үйлдвэрлэлийн институт гэж байдаг юм. Тэднийхээс авсан тоног төхөөрөмжүүд. А тэд нар яг хөөхлөр нэг одоо шинэ хоньны нөхийг эдээлдэг аргаа бол хими аргаар биш. Монгол аргаар эдээлдэг энэ технологиудаа бий болгоод тоног төхөөрөмжүүд бол сайжраад байна. Тэгэхээр яг хөөхлөр ингээд үнэхээр одоо сэтгэл гаргаад сайн ажиллаад орлого олж байгаа нөхцөл чинь болохоор дараагийн хэмжээг ингээд хараад хайгаад эхэлж байгаа байхгүй. Жохон томруулчмаар байна. Ер нь хүмүүс ойлгоод эхэлчлээ гэдэг. Орон төхийн хүмүүс ойлгоч. Ер нь тэгээд нэг нэхийг авч ажилладаг хүн бол одоо ч манай хойдлын хүмүүс бол байхгүй болчих. Тэ. Тэгээд нэг өнгөө гэж өгүүлж дуулдаг байхгүй болчих.
Тэгээд ирэхлээр яг зүгээр сум суманд нь бол энэ асуудал ингэ шийдэхэд бол болж л байгаа юм. А мэдээж одоо том одоо зогсолтрууд бий болоод аж үйлдвэрийн паркууд бий болоод тэдний л одоо юу гэдэг нь түүхийг бэлтгэлийн систем нэгдсэн болоод тэгээд нийлүүлэх юм бол бас асуудал байхгүй. Ямар ч асуудал байхгүй одоо тэгэл энийг бүр нь ер нь л одоо их тийм монголчууд бид нар өөрсдөө нэг тоохгүй хий сурмаар үнгүүлээд байгаа асуудал бид нараас өөрсдөөс болоод байгаа байхгүй. Тэгээд энэ чинь одоо нөгөө хятад руу орос руу орол бүх мөнгө шүтгэлгүй байх тий. Сайхан санаачлаг байна. За дээрэс нь Баян-Онгор аймаг бол би сая одоо 3 жилийн өмнө бүх нутгийн сумдуудаараа шүл явлаа. Уршийн говийн сумдууд руу хойш хангаан сумдууд руу тий. Ашигтмалтмал их гарч байна. Алт их гарч байна тий. За ингээд алт ашигтмалтмал за жуншмус гэл янз бүрийн байгалийн нөөцүүд гараад ирэх тусам энд чинь нөгөө буцаал хариуцлагатай уулуурхаа. Тэгээ уулуурхаан тухай хууль. Энд дэр бас л таны санаачилсан бас л хууль ус тий. Иргэд тий. Хууль гэхээсээ илүү та ч одоо яг Баян-Онгороор бүтээн явцсан байна. Би одоо 2012 онд би ч бас нутгаас хараад нэлээд утцсан байсан юм аа. Тэгээ яг хөө зүгээр ажлынхаа зав цагаа амралт цагаараа энэ төр бас нутг руугаа очдог ах дундртаа уулзтал байсан. Тэгээ яг 14 онос би яг Баян-Онгор аймаг төрөөсөө намын даргаар ажиллаад бүр тэнд очиж би 2 жил амьдэрсэн юм. Тэр хугацаанд би яг Баян-Онгор аймагчын 104 багтай юм шигтэй. Баг болгон дээр очив. Баг болгон дээр нэг хонсон гэдэг чинь үндсэндээ 104 хоног 3 сар гараа явж байгаа байхгүй юу. А тэгээд яг л одоо бас нэг ингэдэг нутаг орнод нэг бүрэн мэтрээд ард түмнийхээ амьдралыг бас нэг бүрэн мэтрээ ойлгоё гэдэг ингээд л явсан асуудал. За тэн дунд яг үлэр мэтэж одоо яваад үзэхлээр тэгэл ард хэрэгтэй амжиргаа толботой өндөрлөлтэй асуудлууд байна. Төрөлхийн бодлого хурж байгаа өрхгүй юмнууд байна. За дээр нь яг үхлээр одоо энэ бэлчээртэй холбоотой асуудал, тулгымцаа асуудал. Бэлчээрийн тухай хуулийг оруулах гэдэг одоо бас төсөл нь бэлэн болсон. Өргөн барьсан байгаа. Оруулах чадсангүй бас. Онцлогтой амигчтэй. Эвгүүр зууд болохтой бас ширүүн зууд болохтой. Тийм, зууд болно. Гэхдээ онцлогтой гэдэг чинь бас их зүг. Яг ингээ 3 бүс тамсан. Их тийм онцлогтой бас их сайхан нутаг штэ. Зундаа бол хангараг багчдаг. Хуучин одоо засаг захааны тогтолцооны үед бол өвөлдөө говрогоо орчдаг энэ төр байсан. Их сайхан нутаг. Тэгэд бэлчээрийн асуудал бас хүнд байдаг. А дээр нэмээд явах болохоор яг таны сайн өнддөг алтны уурхаа. Ялангуяа алтны уурхаа асуудал Баян-Онгорт бол. А тэгэхээр мэдээж одоо байгалийн баялагийг бол төр засаг бодлоготойгоор ашиглах нь бол зүйн хэрэг. А ер нь ч дээр вийсэн одоо жишээ нь хаадны үеийн үед хүртэл одоо энэ байгалийн баялаг гэж ашиглаж байсан юм шүү дээ. Хин нэг нь ашиглахаал ноёнд ч юм уу одоо хаандаа ч юм уу асуудлаа тавиал алба хөвчүүр татвараа тохирол ашиглаал. Тэгэл одоо бас нэг улс орныхаа хөгжилд эдийн засагт бас нэмэр болж ирсэн асуудал л та. А энэ мэдээж одоо юу гэдэг нь номын дагуу үйл ёсоор явах юм бол ямар ч асуудал алга. А энэ ч бас нэг тодорхой хэмжээгээр журмлах гээд одоо манай төрөөчийн одоо их хурлын гашууд жишээлбэл нэг урт нэртэй хууль гэж хүлээдэг шүү дээ. Тэ урт нэртэй хуулийн хүрээнд одоо энэ нэг байгалаа хамгаалах асуудал л та. Голын их. Ой модны сав газрууд. Усны хай сав газрууд. Усны хай сав газрууд. Энэ болгоныг ер нь алт байсан ч гэсэн ухахгүй юм шүү. Гэт ингээ хуульчлаад баталсан байж хэвэл яг тэнд дээр нь очиад алтны лицензийг олгочихсон. Тэгээ нөгөө байгаль шийдэгдэг. Тэгээ миний одоо нэг гол харалдаг юм сая одоо гутаан даваа асуудлыг ярьсаар байгаа бол ямар ч юм л одоо лицензийг зурцуулчлаа улсын хурлаар. Улсын тусгай хэрэгцээнд аваад. Би гутаан давааг бол очиж үзээгүй. Гишүүд очиж үзээрэй гэд ингээд зарим ч манахтас очиж үзсэн гишүүд байгаа. Би ганцхан юмар төсөөлсөн байхгүй юу гэхлээрээ би зүү хараад бас нэг 5 жил ажилласан юм. Зуу хараад ажиллаж байх тэр ерөөгийн ихэд тэр ялбаг энэ төр гээд одоо ерөөсө хүн харахыг аргагүй болчихсон. Тэгэл гутаан давааг би бас яг тэгжил төсөөлсөн. Тийм ч учраас нэлээд тууштай ер нь лиценз зүслүүтэй гэдэг асуудал таар нэлээд тууштай байсан. Яг тэр шиг Баян-Онгор аймагт яг хөвлөөрэ бас яг ингээд урт нэртэй хууль зөрчихсөн. Голын яг гихтэр наваачаад. Яг голын голдрол дотор нь оруулаад лиценз олгочихсон. Тэгээ нөгөөдүүл нь ерөөсө тэгэл үгүйсгүй дараа л орчдөг. А тэр үтгийг л одоо манай заг суманд цагийн голын ихэнд яг хөөхлээр одоо хуучны бүр хүннүг үеийн булш мухныг хүртэл одоо сүтгэж байгаа юм шиг тийм тийм одоо талбайг ин аваад алтны лиценз зөвшөөрөл авчихсан. А тэгээд ингээд их хүсрийн авалт дандаа хойлсон. Тэгэл яг хөөхлээр мэдээж одоо тухайн үед нь өгчөөс авч ирсэн нөхдүүд бол яхаар хойлцсон л байгаа юм. А сүүлдэн дамжуулаад ирч одоо 2000 оноос хойш хичнээн хүний гар дамждаг юм мэдэхгүй. Тэгээд тэр авсан улсууд энэ бас буруутах нь чаашаа юм. Эртний төргүү төрцгээс өгчихсөн одоо лиценз нэг бичиг баримт нь байж байгаа. Тэрийг аваад тэгээд үйл ажиллагаагаа явуулна гэдэг дайраад байгаа нь одоо бас буруутахад байх арга байхгүй. А гэтэл анх авахуд яг хөглөөр тэр чинь хууль зөрчөд олбогчихсон. Яхаар гоо одоо үйлчилж байгаа хууль зөрчсөн ийм юм юм л туслахаас л арга байх.
Тийм учраас би одоо Баян Онгорт яг өөрийнхөө төрөг дээр үлдэг 7 л ицээ цус болчихлаа. А гэхдээ яг зүгээр хуулийн дагуу одоо үйл ажиллагаа явуулж байгаа алтны уурхай энтер бол одоо чинь манай Баян Овоос хүмүүс энтер бол бий л те. Тий. Тэгэл одоо хууль ус юм ин одоо цуцлахаас арахгүй л ийм төгсөл байдал байгаа. А тэгээд тэр чинь мэдээж одоо хоёр талтай цуслуулж байгаа нь гомддог. За тэгээд утаг орно аваад үлдчихэж байгаа нь хөрх юм баярлдаг. Тэгээд эцсийн дүндээ яг хөөхлэр бид нар энэ Монголын энэ газар нутгийг бол нэг яг тийм газар нутгаар харуул байлаг барах. Яг энэ чигээр яг өөрийнхөө одоо аавхан сумаар асуушилтай гурван бүлэг дээр алт угааж исэн. Тий. Атал тэрний хэлсэн зүйл цуцлалсан. Гурван бүлэг дээр нэлээд олон жил одоо маргаан дагуулсан тэр ихрийн уурхай гэж та сонсч байсан. За тэр ихрийн уурхай лицензийг бол цуцлуулсан. Тэр чинь бас яг хөөхлэрэ хуч ярьчихал нөхөн сөргөлтэй хэлгүү яваад өгдөг. Нутаг орн нөхөн сөргөлтэй хэлэг нэг ихлээр шүүхтэр очихор нөгөөдөл нь элдвийн дарамт үзүүлээд өрсөн шүүхийн шийдвэр бодлол хайчдаг. Тэгээ тэрийг цуцлуулсан. А тэмээ үзүү гэдэг чинь өвөргшөөд өвөргшөөтийн одоо алтны уурхай гэдэг GNG гэж нэг компани Баян Онгорт олон жил алтны үйл ажиллагаа явуулсан. Тэр нөхцөл чинь бүр сүулдэ одоо асуудал нь яадаг вэ гэхээр лицензэр болгосон талбай нь байж байгаа. Гэтэл ерөөсөө дур мэдээл талбайгаа томсгоод чи улаан цай хөлд зорчих жоохоо байхгүй. Олборлтыг эхэлдэг. Хуршийн ухаал бодлол эхэлдэг. Чи ерөөсөө хөлд зорчих байгаа асуудал. Бүр хэрэгс хитэрсэн учраас зурцлахаас өөр аргагүй шүү. А тэр одоо хар усны ихэнд тэр тээлийн даваа гэж үүдэг штэ. Яг тэр тээлийн даван дээр хар усны голын яг ингээ гол тээлийн гол хар усны голын одоо голтролд нь бас одоо алтны лиценз тусгаж шүрлэгч. Зурцлахаас өөр аргагүй байхгүй. Хууль зөрчиж байгаа. Үнэхээр хууль зөрчиж байгаа асуудал. А тэрээс зүгээр үг дий би одоо юу гэдэг нь нутгийн орны хамгаалалт гэж байгаа хүн. Би нутгийн хүн гэдээ одоо хууль ус одоо үйлдэл хийгээд хүмүүсийг одоо хааж боогод байгаа асуудал юу ч байхгүй. Яг хараггүй хууль зөрчсөн үйлдэлүүдтэй. Амгаал хамгаалж шүү дээ. Газраал хамгаалж. Газрын нутгаар хамгаалж байгаа асуудал. Шинэ гурван бүлэгт ихдүүл ийм гурван гат байна. Тийм тэгээд наашлах юм бол одоо галууд суманд байна. А байдрыг суманд байна. Ер нь бол Баян Онгорт бол энэ алтны асуудал хэцүү шүү дээ. Одоо бөмбөр бол одоо тэр чигээр шүү дээ. Тэгээд одоо иргэд их хандх юм уу энийг одоо боловсмаар аа. Ерөөс л иргэд болчихдаг л тийм иргэд. Тэгээд хамгийн гол нь энэ нөхцөл яах вэ гэхээр нэг хүслэг гүйцэтгэл бол лиценз авахын тулд шүү дээ. Төрийн одоо төв байгууллага яамыг хуурж байгаа байхгүй. Хуурамч чигээр дурдулсан. Одоо шинэ багийн иргэдийн нийтийн хурлын гишүүдийн гар хүсгийн хурамчаар бүрдүүлээд хурлынхын тогтоолыг хурамчаар бүрдүүлээд тэгэнгүүтээ сумынхын засаг даргын албан блокийг улгаж ашиглаад хуурамч тамга дараад хуурамч гарын үсэг зураад тэгээд энэ одоо юу гэдэг ашиглалтын хэрэглэх газраас лиценз авсан байвал яах вэ? Ийм нөхцөл байна шүү дээ. Прайрит эндэж байгаа байхгүй. Энэ алтны л. Тэгээд тэр нь яах вэ гэхээр яг л нөгөө хойлоор харагдсан газар утгаар. Одоо чинь Баян Овоос юм дэгэл тэгтэл яг л одоо нуурын хажууд ланц. Хоройтой бүсэд. Олборлол эхэлж байгаа байхгүй. Тэгэл тэрийг зурцлахаас харахгүй шүү дээ. Тэгэл мэдээж одоо ард иргэд хүсэл тавьдаг. Тэрнийхэн дагуу одоо энэ асуудалт нь бас мэтэж одоо олон талаас нь харж байгаа. Мэтэж одоо өгсөл тавьж хаад туслах боломжгүй бос одоо тийм гадрууд байгаа шээ. Тэдгээр нь бол одоо үйл ажиллагаа номонд гоо явуулж л байгаа. Аймаг самтайгаар гэрээгээ байгуулад. Миний нэг хэдэн жилийн өмнө явж ирсэн Баян Онгор. Наднын явсан Баян Онгор. 2 жилийн өмнөх Баян Онгор бүгд их зөрөөтэй байна л да. Тэгэхээр би танаас дараач асуулт юу асуух гэдэг юм бэр Баян Онгор аймагт хийж байгаа бүтээн байгуулалтын тухай асуултыг асуух гэдэг. Ер нь бүтээн байгуулалтууд хэр хийгдв? Хэдэн жилийн өмнө хөөсөн Баян Онгорыг за одоо нодлон уржин жил байха Баян Онгор аймаг ороод үзэхэд тэр аймгийн төвдөр хийсэн байгаа хүүхдийн цэцэрлэг, мэцэрлэг, тэр цэцэрлэгт хүрээлэн, парк одоо тэгэл байшин барилга, зам гүүр тэгэл бас үнэхээр хийгдсэн байл. Сайхан баруун бүсэл том аймаг болсон байл. Тэгсэн. Энд ч ахва зүгээр одоо би бас характер нам руугаа нэлцээгээл одоо засаг барьж байгаа намынхаа нөхрүүд өөрнөх одоо төвөл гэж ярьж бас болохгүй юм байна. Жишээлбэл 12-оос 16 онд манай аймагч юм ардчилсан нам одоо засаг барьж ялаа шүү дээ. Тэр үед одоо таны яриад байгаа тэр паркийн асуудал. Тэр нөгөө хөх толгоогоод явсан тэр нэг зайсан толгой шиг шатвар шүү дээ. Тэгэхээр хөх толгой энтриг хийсэн энэ асуудал. Энэ бүхэн байгуултууд тэр замын асуудал энтриг хийгдсэн. А яг тэрийг залгамжлаад сүүлийн 4 жил ч гэсэн одоо манай нөхдүүд бас нэлээд сайн юм хийлээ. Тэгээ зүгээр таны асууж байгааг би ингэж л ойлгож байна. Яг хаа зүгээр гişүүн уучраас хоригдоос хөрөнгө оруулалт гэдэг юм ийг альцар хийвэл гэсэн хийсэн байна л гэж. Ер нь тэгээ нүдэн дээр ил харагдах юм шиг байна. Тэгэхээр улсын төсвийн хөрөнгө оруулалтыг бол аймаг руу болоос нэлийн татсан юм байна. Тэгээ энэ дээрс бас нэг тодорхой шүүмжлүүд гарнаа. Ялангуяа одоо тэр сонгуулийн тогтолцооны асуудал ярьж байхад тайлан улс орны хөгжлийн асуудал ярихлаар л жалгад овны үзэл гаргалаа.
үйлчл гаргадаг. А тэгээд тийш нь одоо жалга дагуунд одоо хөрөнгө хуваарилдаг. Улсын төсөв уран дараа хийдэг гэдэг юм яригадаг байдаг. Харин таны одоо төрөний зохистурчсан сургууль цэцэрлэг бичи яах вэ? Үүр тавьсан байсан. Тэглгүй яах вэ? Одоо тэгэл тэр чин тэнд л ард түмэн л амьдарч байгаа юм чинь тэдний одоо нийгмийн асуудлыг шийдэхин тулд эрүүл мэндийн асуудлын сургууль боловсрох асуудлын шийдэхин тулд яах вэ? Зайшгүй хэрэгтэй байгаа байхгүй. А гэтэл зүгээр одоо юу гэдгийг зөв зүгээр ингээд сургуулийн барилга нь одоо баригдаад 10 жил болж байгаа хад дахиад нэг бариад өгнө гэдэг амлаа явдаг гишүүн гэж байхгүй шүү дээ. Гэхдээ яагаад болдгүй юм гэдэг асуудал. А гэтэл яг үгээр энэ одоо хөдөө орон нутгад ялангуяа манай төрөг дээр хийгдсэн бүх ажлууд яг үгээр сургуульч бай, цэцэрлэгч бай, эмнэлэгч бай. Яадгүй үгээр ерөөсөө мэрэгжлийн хяналтын байгууллага, холбогдох байгууллагууд нь дүгнэлт гаргацсан. Ийм барилгад 50 жил болсон, 60 жил болсон барилгад үйл ажиллагаа явуулж болохгүй. Энэ гүүрийг одоо жишээлбэл мандлын гүүрэн дээр одоо галуутын мандлын гүүрэн дээр энэ гүүрийг одоо цаашид ашиглаж болохгүй. Энэ гүүрээр одоо зорчиж болохгүй гэсэн дүгнэлт гарсан юмнууд дээр л одоо яах аргагүй тэнд ч хүн амьдарч байгаа. За сургуулийн чинь байрыг ашиглаж болохгүй шүү. Энэ гүүрээр гарч болохгүй. Одоо болчихоо та нар нэг талтаа гар гэж болохгүй шүү. Тийм учраас тэр асуудлыг шийдгээл зураг байхгүй. А тэгжээж тэнд ч яах вөхлөр нөгөө хүн амынхаа сурчлын асуудлыг дэмжин тэтгэн. Тэр хэмжээгээр одоо энэ хот руу үерлээд нүүрлээд байгаа энийг нүүдлийг зогсоон тийм. Тэгээд нөгөө удам тавьсан малчтыг тэнд нь бас одоо бас бий болгох. Энийн асуудлууд үнэхээр чухал. Тийм учраас хөрөнгө оруулалтыг бол нэлээд сайн татсан. Манай зандаж чатар дараа бол одоо өөрийнхөө тойрогт за билэгдэх шүү. Үнчс одоо өөрийнхөө тойрогт хөрөнгө оруулалтыг 100 гаруй тэрэм төгрөг болсон гэж толгоос ихсэрэл. Зарим нь муулах гал тийм. Зарим нь муулах гал. Зарим ч одоо нутгийнхан бол баярлж л байгаа. Үнэхээр л одоо хэрэгтэй л хөрөнгө оруулалт шүү. Яг 200 зүгээр ажилтаа засаг дарга байх нь өөрөө тухайн нөгөө засаг даргач нь ажлыг хийнэ. А гişүүд бол хөрөнгө оруулалтын татаж өгнө, бодлого, төлөвлөл бүх юм тогтоож өгнө. Тэгээ одоо би зэрэг даргын хөвч болдох одоо Чингэлтэй дүүргийн зэрэг дарга Эрдэнэ отгалтай. Би Чингэлтэй дүүргт нэг 16 жил орчим амьдарч байгаа. Хөгжил юм хөгж нөгөө түүхрээд хөвтөлөөл хөвтөлөөд юм байна. Гол зогоогоо, амь зогоогоо паразит шиг байгаа л байгаад. А юм хийгээд хөдлөх юм бол Чингэлтэй дүүргийн сүүлийн 4 жил дотор ер нь яаж хөгжүүлж чадав? Тэр зам, гүүр, тавиагүй хөрөгөө газар айлуудын хашааг нь хаалгатай сольж өгөл ингээд хичнээн их юм олмонд юм тэр Эрдэнэ отгалт дараа хийчихв те би одоо сонгийн хэсэг дараа сандгаа байна те бас л мундаг юм хэлээ тэрнтэй адилхан би Баянгор аймагт очиод бас л мундаг том өөрчлөлтүүдийг харсан те 10 жилийн өмнөх Баянгор нэг 3 жилийн өмнөх Баянгор дахиад би өнгөрсөн зам мотоциклтой яваад очиод хичнээн тухтай очив зам гүүр юмнууд нээгдсэн гүүр давгдсан те Ус яаж гарандаа гэж толгой өөрөл очижсэн хуучин зам дээр байна. Бетонн гүр тавьчихсан бүр хичнээн сайхан санагд. Энд чинь өөрөө бас л нөгөө хийж байгаа ажлын үзүүлэлтээх. Энд дэр энэ содрогарын болтго ток шоу бол эерэг ток шоу. Аа би хэнийг нэг муулж мөрчих гоочлох өгтөн хүсдэггүй. Зөвөр ер нь бол одоо айтайхан сайхан эерэгээр хүний хийсэн бүтээсэн болгоныг харуулна гэдэг чинь бас өөрөө их зөв юм шүү дээ. Энэ яг үнэ. 70 оноч үүдэм татаад байна. Гэхдээ 70 оноч байдаг. Ололт ус өндөө байгаа шүү дээ. Ололтыг хараад дандаа үний. Тийм ээ. Алдаар харахаас илүү тий. За тэгээд за яг хаа ер нь бас тэндэр бас нэг юм нэмэгдчихсэн. 2010 12 он энтер гэл шиг үнэ. Оны буруу илчлээ. Хамгийн сүүл тойрогтой хамгийн олон удаа ажилласан гишүүнээр шалгарсан байсан гэж тий. Чи тэгээ. Төрхтэй аа. Тэгэхээр чинь олон төрөг юу байгаа шүү дээ. Хичнээн төрөг байгаа лээ. Төрч одоо багаар хуваах юм бол өчнө олон болчихно шүү дээ. Тэг нэ. Яг хөө манай Баянгорч бол 3 төрөг байгаа. Тэгээ тэр 3 мандат яг хөө гэхлээрээ манай төрөгт бол 6 сум байгаа. Аа тэгээд нийт нь 33 баг байгаа. Тэгээ би яг хөө гэхлээрээ гишүүн болсныхаа дараа нэг бодсон юм юу гэхлээрээ ерөөсөө бас нэг сонгогчтой яг нэг дүүр тулж уулзъя. Тэр үтгийг л гар өрхөн үтгийг л барааг нь хараагүй хүмүүс их олон байдгийн шүү дээ. Тэр хүмүүс тэр нь боломж олгоё гэдээ би бас нэг бүхэн сар дасралтгүй явсан. Өөрөсөл баг болгон дээр ханаал. Дараа эхний баг дээр ханаал, дараагийн баг дээр нүглээ 10 цаг их төчдөг. Тэгэл хүмүүстэйгээ сайхан гар ураал уулаа тэнцээ авахтар урлаг спортын арга хэмжээнүүд хийгээд нэг сонгуульгүй жийл. Ягаад гэвэл нэг сонгуулийн жил чийг хэцүү. Тэ яг сонгуулийн өмнөх жил чинь бас хэцүү нэг сонгуулийн шоу гэж юм шиг. Сонгуулийн жил бол бүр утгагүй. Тэ уучарас нэг сонгуульгүй жийлгээд сонгож авч байгаа. Одоо 17 онд өргөлөгчийн сонгуулийн дараа нэг тийм арга хэмжээ зохион байгуулсан. Тэгэл ерөөсөө л ингээд хүн болгонтой нэг гар бариад нэг гишүүнийхээ ядч нэг
дүрийг хараад. Тэгээд ингээд манай хөтөний хэлж бас хөрөх юм. Бас тийм бүрэгдүүчих юм уу. Тэгэл баг дээр ингээд хөтөлөд хоороо сууж байхад мотоциклтэй хүмүүс ахвал ярьж байгаа. Жоохон жишүүдүүд харс хэл явдгий. Уу та чин ааша суугаач та сайн зусч гинүү гэл дуудах харал хүрээд ир. Бишүрхэнгүү. Тэгээд нэг жоохон яриа өөрөө болоод ирэнгүүт яг юм ярьдаг байхгүй. Уу манай баг сум нэг ийм дутаг таадах юм. Гэхдээ та нар чинь их хурлын гүшүүд нэг ийм хөл байвал юу яадаг юм? Малын уу. Та гарвааж уулцсан гэж.